Happy TV-тэй хамт байгаа үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгэхээр энэ удаад бид өнөөдөр хүүхдийн дэлгүүр дээр хүрэлцэж ирээд байна. Тэгэхээр бас нэгэн үе чанар дагаж үнэ өсдөг гэсэн ойлголт байсан бол өнөөдөр чанартай бараг бас маш хямд үнээр авах боломжтой ийм нэгэн шинэ дэлгүүр нээгдсэнийг та бүхэнд дуулгахад таатай байна. Тэгэхээр өнөөдөр хүүхдийн дэлгүүрт маань одоо Америкаас болон Америк хүүхдийн одоо 0-оос 2 3 насны бодинууд болон за бусад хүүхдийн хувцаснууд хямдралтай үнээр худалдаалагдаж байгаа. Ташрамд гэж хэлэхэд эндээс үзэгч та бүхэн бүх барааг бөөний үнээр худалдаж авах ийм боломжтой байгаа. Тэгэхээр бөөний гэхээр заавал одоо 5-аас дээш ч юм уу 7-оос дээш гэсэн ийм тоо заагаагүй дуртай бараагаа нэг одоо нэг ширхэг байсан ч гэсэн бөөний үнээр худалдаж авах ийм боломжтой байж байгаа. Та бүхэн харж байгаа хүүхдийн дэлгүүрүүдээр явхад ер нь бол нэг дандаа ихэвчлэн ойгоос дээш насны хүүхдийн хувцаснууд байдаг бол энэ ч та бүхэн дөнгөж төрсөн хүүхдийн хувцас болон за 2 3 сартай гэлтгүй яг тааруулаад авах боломжтой ийм хөөрхөн одоо арзмарын сонголттой хувцаснуудыг худалдалж байгаа. За тэгээд уран талын цаг ирж байгаатай холбогдуулаад өнөөдөр хүүхдийн дэлгүүрт маань өнгө загварын хувьд бол сонголт маш өргөн хөөрхөн одоо даашинцнууд болон малгайтай цамцнууд, за зуны сэрүүн цагт хүүхэддээ орой тоглоход нь өмсүүлээд гаргачихаар хөөрхөн малгайтай цамцнууд худалдаалагдаж байгаа. Тэгэхээр та бүхний харж байгаа эдгээр одоо хувцсанд бол бүгдээрээ материалын хувьд бол цэвэр даавуу байж байгаа. За тэгээд өнгө будаг гарахгүй чанарын маш одоо өндөр үзүүлэлттэй Sam Van Gay гээд одоо сүүлийн үед бас брэнд болж байгаа мөн Капын хөөрхөн цамцнууд худалдаалагдаж байна. Blue Dog-ыг бол надаар хэлүүлэхгүй маш сайн мэдж байгаа хаа ялангуяа ээжүүдийн бол номер 1 сонголт болж чадсан. Тэгэхээр эдгээр хувцаснуудыг бүгдийг нь 15-аас 25 мянган хооронд худалдаж авах боломжтой. За тэгээд ташрамд бас та бүхэндээ хэлэхэд өнөөдөр хүүхдийн дэлгүүрт маань төрөл бүрийн хөөрхөн бараануудыг ердөө л 6000 төгрөгөөр худалдаж авах ийм боломжтой байгаа шүү үзэгчид ээ. Энд ч бие тамирын өмүүд хослол унтлахны хувцас гэх мэтчлэн за өнгө загвар арзмарын хувьд бол яг л хүүхэддээ тааруулж одоо тохируулж авах боломжтой ийм хөөрхөн дааван цамцнууд байж байгаа. За таны харж байгаа яг энэ тавцан дээр байгаа бүх хувцаснууд яг ширхгийн үнэ нь 6000-аар худалдаалагдаж байгаа. За үзэгчид ээ, тэгэхээр одоо харин та бүхэнд бас ялангуяа бүсгүйчүүддээ гэж хэлэхэд энэ ч Louis Vuitton болон бусад одоо брэнд яг та үйлдвэрлэлээс нь авдаг цэвэр арьсан цүнхнүүдийг ердөө л 30-аас 45 мянган төгрөгийн хооронд зарж байгаа. Та бүхэн гайхаж байж болох юм. Яагаад цэвэр арьсан мөртлөө одоо ийм хямдхан байгаа юм бэ гэж. Тэгвэл өнөөдөр одоо дэлгүүр маань яг үйлдвэрээс нь оруулж ирдэг учраас одоо дистрибьюторын үнээр шууд одоо борлуулдаг ийм одоо гайхалтай боломжийг үзүүлж байгаа дэлгүүр юм аа. Тэгээд та бүхэн харж байна, өнгөний хувьд бол бор өнгөтэй байна, улаан байна, хар байна, ягаан байна. Өөрийнхөө өмсөж байгаа гутал, сандал, туфли болон одоо хувцсандаа тохируулаад авахд боломжтой бүх төрлийн одоо цүнх загвар загвараараа худалдаалагдаж байгаа. Тэгээд бүгд яг цэвэр арьсан цүнх байж байгаа. За энэ цүнх бол одоо яг ингээд цэвэр арьсан жижигхэн барьж явахад эвтэйхэн ийм авсаархан цүнхнүүд байгаа. Хэлбэрийн хувьд бол янз бүр бүр том байгаа, жижиг байгаа. Лакан болон арьсны эдгэр цүнхнүүдийг ердөө л 25-аас 35 мянган төгрөг, дээд нь 45 мянган төгрөгөөр худалдаж авах ийм гайхалтай боломж нээгдсэн байгаа шүү үзэгчид ээ. За тэгээд өнөөдөр дэлгүүрт маань бас хавар намрын тэр дундаас одоо зуны сэрүүн цагт орой ч юм уу салхилуулаад гарахад яг тохиромжтой салхины хамгаалттай болон дотортой синтепотой, дотортой доторгүй гэх мэтчлэн хөөрхөн загварын бүрэлдэхүүнүүдийг бас худалдаалж байгаа. За боломжийн үнэтэй. За тэгээ ялангуяа хөвгүүдэд маань бас өмд бол маш чухал байдаг. Гадаа тоглоход цэцэрлэгт элсэн дээр тоглоод юм амархан одоо өмдийг бол ойр ойрхон солих шаардлагатай болдог. Тэгвэл яг өмднүүд бас төрөл бүрээр энэ ч 13 мянгаас ахуулаад 6000, 6000-аас 13 мянга гэх мэтчлэн хоорондоо ингээд хэлбэлцэн үнэтэй төрөл бүрийн арзмаар загвараараа өнгө төрлөөр ингээд худалдаалагдаж байгаа. Мөн л ялгаа авахгүй цэвэр 100% даавуу бөөсөрөхгүй өнгө будаг гарахгүй эдгээр өмднүүдийг бас та бүхэнд санал болгож байна. За, тэгээд та бүхэндээ бас ялангуяа ээжүүд маань одоо хүүхд чийг татахгүй пүүзнүүд бас маш чухал байдаг. Хүүхдэд одоо чийг татсан гутал өмсүүлснээр бөөр нь өвдөх гэх мэтчлэн багасаа гутланд анхаарал тавихгүй бол болдоггүй. Тийм болохоор дөнөөдөө хүүхдийн дэлгүүр маань бас Adidas брендийн яг цэвэр арчсан кет пүүзнүүдийг одоо худалдаалж байгаа. Үнийн хувьд гэх юм бол ердөө л 35 мянган төгрөг. За, тэгээд эрэгтэй эмэгтэй гээд загвараасаа шалтгаалаад арзмаарууд бол бүх төрлийн арзмаарууд байж байгаа. Тэгээд энд хүрэлцэж ирээд хайртай бяцхан үрстэй одоо чийг татахгүй цэвэр арчсан пүүзнүүдийг худалдаж авч өгөөрэй. За, харин дөнөөдөө маань бас дөнөөдөө дэлгүүр маань хүүхдийн хувцас гэлтгүй бас тоглоомыг бас орхигдуулаагүй. Өөрөөр хэлэх юм бол энэ ч хүүхдийн оюун ухааныг сайжруулах төрөл бүрийн хэлбэр дүрстэй шоунууд бас байж байгаа. Тэгээд сүүлийн үед бол аав ээжүүд маань бас төрөл бүрийн одоо оюуныг хөгжүүлэх тоглоомнуудыг эрхэмлэх болсон. Тэгвэл дөнөөдөө дэлгүүрт маань эдгээр шоунууд ердөө л 10,000 төгрөгийн үнэтэй худалдаалагдаж байгаа. Өнгө хэлбэр дүрсний хувьд бол нэгэн одоо хэв маягт баригдаагүй, бас сүүлийн үед яг худалдаанд гарч ирж байгаа ингэж зах зээлтэйгээ хөл нийлүүлэн алхах одоо ийм боломжийг дөнөөдөө дэлгүүр маань олгож байгаа. За, эдгээр шоунуудыг ч гэсэн мө хайртай бяцхан үрстэй худалдаж аваад одоо оюуныг хөгжүүлэх энэ эх үйлсэнд нь хөрөнгө оруулалт хийгээрэй. За, тэгээд ганцхан хүүхдүүд гэлтгүй дөнөөдөө дэлгүүрт маань бүх төрлийн Nike брендийн ориг одоо арчсан пүүзнүүдийг худалдаалж байгаа. Тэгэхээр мөн л одоо чийг татахгүй арзмаарын хувьд бол сонголт маш сайтай байж байгаа. За, тэгээд хэрвээ та магадгүй 37 арзмаар бүсгүүчүүд маань ихэвчлэн 36 37 арзмаарын пүүзнүүдийг өмсдөг бол энд бас ялгаа авахгүй сонголт бол байж байна. За, өнгө одоо сонголтын хувьд бол бүх төрлийн өнгө байж байгаа. Тэгээд эдгээр арчсан пүүзнүүдийг бас аав ээжүүд та бүхэндээ санал болгож байна. Тэгээд үнийн хувьд бол бусад яг төрөлжсөн дэлгүүрүүдээс харьцангуй хямд байж байгаа. Хамгийн гол нь цэвэр брэнд, яг цэвэр арчсан жинхэнэ оригинал брэнд пүүзнүүд байгаа. За, тэгээд хүүхдийн бас хөөрхөн энэ Jordan пүүз гэднүүдээс гадна бас гэрийн углааш таавчикнууд байж байгаа. Цэцэрлэг сургуульдаа өмсөхөд хөлд нь эвтэйхэн чийг татахгүй өнгө үзэмжтэй энэхүү хөөрхөн бас углааш таавчикнуудыг та бүхэндээ санал болгож байна. Гэрийн эзэгтэй ээжүүд та бүхний ажлыг хөнгөвчлөх үүднээс манай Happy TV вебсайт маань өдөр тутам одоо хувцас хунар болон бусад одоо танд хэрэгтэй шаардлагатай гэсэн мэдээллүүдийг бид нар цаг алдалгүй хүргэж явах болно үзэгчид ээ. За, тэгээ та бүхэн харж байна, эдгээр одоо хувцаснууд бол бас уран төлөн цаг ирж байгаатай уялдуулаад яг брэнд одоо Гуанжу болон тэр Америкаас орж ирсэн төрөл бүрийн хувцаснуудыг худалдаалж байгаа. Үнийн хувьд мөн ялгаагүй бөөний үнээрээ худалдаалагдаж байгаа. Тэгэхээр та бүхэн харж байна, яг ийм хөөрхөн загвартай энэхүү палаажийг хүртэл 25 мянган төгрөгөөр худалдаж авах боломжтой. Ийм одоо торон өнгө загвар сонголт бол маш өргөн байж байгаа. Дуртай өнгөө, дуртай загвараа худалдаж авах энэхүү боломжийг дөнөөдөө дэлгүүр маань олгож байгаа. За, тэгээд махлаг бүсгүүчүүд маань бас хувцас сонгоход бол маш хэцүү байдаг. Тэгэхээр махлаг бүсгүүчүүддээ зориулаад эдгээр бас дайшин зоодыг та бүхэндээ санал болгож байна. Тэгээ өөрөөр хэлэх юм бол энэхүү палааж 46 арзмаараас ахуулаад арзмаарын хувьд бол чөлөөтэй, хамгийн жижиг арзмаар нь гэхэд 46 арзмаар байж байгаа. Материалын хувьд бол цэвэр даавуу. Торгон материалтай, ийм торгомсог материалтай даашинзнуудыг бас бөөний үнээр худалдаалж байгаа. За, үзэгчид ээ, тэгээд та бүхний харж байгаа одоо энэхүү бүтээгдэхүүн бол яг уран дулаан одоо зуны улиралд яг зохимжтой ийм гайхалтай футболкнууд ердөө л одоо 6000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа цэвэр даавуу. Өнөөдөр дэлгүүрт маань хамгийн гол нь Америкийн хүүхдийн бараа тэр дундаа Гуанжоогоос ирсэн яг үйлдвэрээс нь оруулж ирдэг гэдэг утгаараа харьцангуй хямд байж байгаа. За, өнгө загварын хувьд бүх футболк 6000 бүх харьцмаар байж байгаа. За, тэгээд ээжүүд маань одоо хавар. Тэр дундаа бас 100 ийм торгомсог одоо silk материалтай альчуураар гангардаг шүү дээ. Тэгвэл эдгээр альчуурнууд ч гэсэн мөн ялгаахгүй 6000 төгрөг. Тэгээд та бүхэн бас хямд гэж бодож энэ чанаргүй ч юм уу эсвэл үнэндээ таарсан юм байгаа гэж битгий бодоорой. Хэдийгээр 6000 мөртлөө маш гоё материалтай silk эн 100% одоо яг ингээд silk эн торгомсог материалтай ийм ороолтнуудыг Дөнөөдөө дэлгүүр маань ердөө л 6000 төгрөгөөр худалдаалж байна. За, тэгээд охидууддаа бас охид бүсгүйчүүд маань сүүлийн үед маш хөөрхөн юм загвартай богино төрлийн богино загварын юм юбкнуудыг сонирхож өмсдөг болсон. За, тэгвэл Дөнөөдөө дэлгүүрт маань эдгээр юбкнуудыг мөн 10,000 төгрөгөөр худалдаалж байгаа. Өнгө загварын хувьд мөн л одоо сонголттой арзмаарууд бүгд байж байгаа. За, тэгээд ноосон болон одоо сайжруулсан ноолуур гэж ярьдаг ноолууран загварын хувцаснууд ч гэсэн худалдаалагдаж байгаа. За, офис эмэгтэйчүүдэд маань зориулсан цүнх болон сонголт сайтай юбкнуудыг ч гэсэн та бүхэндээ санал болгож байна. За, эдгээр яг 100% цэвэр даав болон silk офис өнгө төрхтэй эдгээр юбкнуудыг та ердөө л 40 мянган төгрөгөөр худалдаж авах ийм боломж нээгдэж байгаа. За, тэгээд охид эмэгтэйчүүд бүсгүйчүүд маань бас одоо нэг товчтой пиджакаар гангарч байгаа. Тэгвэл энэ чинь бас шар ягаан гээд өнгөний хувьд бол өргөн сонголттой юм пиджакнууд арзмаар бол бүгд байж байгаа. Эндээс ирээд ажилдаа өмсөх болон энгийн чөлөөт цагуудад өмсөх хувцаснуудынхаа сонголтыг Дөнөөдөө дэлгүүрээс та бүхэн хийгээрэй. За, тэгээ та бүхний харж байгаа эдгээр бүх хувцаснууд ердөө л 20-оос 40 мянган төгрөгийн хооронд хэлбэлзэж байгаа. Арзмаар бүгд байгаа учраас та бүхэн өөртөө таалагдсан загвараа харж байгаад Дөнөөдөө хүүхдийн дэлгүүрийг зорж ирээрэй, үзэгчид ээ. За, урин дулаан цаг ирж байна, үзэгчид ээ. Тэгээд ялангуяа хөвгүүд маань одоо урин дулаан цаг ирж байгаатай уялдуулаад саравчтай малгайнуудыг өөрийнхөө хувцсандаа тохируулжаад өмсдөг. Тэгвэл Дөнөөдөө дэлгүүрт маань мөн л ялгаа авахгүй бүх насныханд зориулсан саравчтай малгайнуудыг бөөнийх нь үнээр худалдаалж байгаа. Тэгээд сүүлийн үед бас ийм төрөл бүрийн гоёл загварын никель материалаар чимэглэсэн хувцаснууд бас моодонд орж байгаа. Тэгвэл яг цэвэр арьсан болон за цэвэр дааван малгайнуудыг, саравчтай малгайнуудыг бөөнийх нь үнээр худалдаж авах боломжийг нээж байгаа. Ингээд хөвгүүд ээ та бүхнийг ч гэсэн урьж байна.